Hi guys, тэгээд өнөөдөр тэгэхээр Minecraft-ийн Paris 2-ыг одоо хийх гэж байна. Тэгээ Minecraft-аа одоо үргэлжлүүлцгээе. Тэгээ Minecraft-н дээр дахиад нэг би байшин барьсан байгаа. Play. За энэ. Тэгээд би хоёр давхартай байшин барьсан байгаа. Тэгээ бас шил хийсэн. Тэгээ нөгөө уулан дээрээ байшин бараг хэрэггүй болчих одоо. Тэрнээс энэ одоо дамжуулаагүй хийн. За одоо энд байгаа энэ шилээ хийж байгаа. Тэгээд энд ба хэрэв тэгээ би хэдэн юм үзэж судалсан л да. Орой болохоор зомби гарч ирдэг юм байлээ. Аалз бас гарч ирдэг юм байлээ. Бас нэг ёс шиг харваад бас юм байдаг юм байлээ. Тэр тэнд. Тэгээ нэг нөгөө нэгдүгээр бичлэг дээр нэг юм дэлбэрээд иддэг штэ. Тэр чинь creeper юм байлээ л дээ. Тэгээ өөр гоё юм хийдэг гэж бодсон. Энэ чулууныхаа оронд ийм улаан чулуу хийчихсэн. Одоо энэ манай нэг давхар дор байхгүй. Ор байхгүй. Тэгээд ийм хаалгатай болсон байгаа. Авдан дотор нэг их юм алга. Ийм ийм. Тэгээд энд юмнуудаа 200 болсон одоо. Нөгөө гэр лүүгээ очиж чадах болов уу? Залуусаа нэг оролдоод үзэх үү? Гүйгээд болтугай. Байж үхчихэж магадгүй. Тэгээд орондоо унтахаар штэ. Үхэхээр орондоо сэрдэг гинэ. Тэгэл гэс гүүрээ харанхуйтай creeper байх үү? Creeper байвал байшин дэлбэлдэг шүү. Creeper-ийг тэсрэг бөмбөг хийдэг юм байлээ. Тэгээ бас creeper галзуу зэрлэг муурнаас их айдаг гэж хэлсэн. Буудай болгодог гэж хэлсэн. Йоо амжсан шүү. Тэгээ энэ дээд талаас цонхтой энэ цонхтой боллоо. Тэгээд энэ нохойгоо одоо тэжээмээр л байдаг. Тэгээ нохойгоо ёсоор тэжээдэг гэсэн. Энэ их аймар хүчтэй чулуу гэдэлсэн. Тэгээд энэ уурхай жоох ухсан. Уурхай жоох ухаад нөгөө 31 нэг болсон. Тэгээд нэг агуй олсон. Тэгээд агуйн дотор нь аймар зөндөө их зомби байсан болохоор нь би орж үзээгүй. Энд агуй байсан байхгүй. Creeper аймар юм байсан. Тэгээд ингэж ухаж байгаа. Тэгээд дээшээгээ буцсан. Энд бас нэг агуй шиг нэг юм байлээ л дээ. Тэгээд энэ зэс чинь хаалга тэгээд нэг аянд буугачаас өөр юм бараг хийж болдоггүй юм байлээ л дээ. Тэгээд цэцгээр будаг болгоод тэгээд ороо будаж болдоггүй юм байлээ одоо. Удчи залуус. Тэгээ энэ маань нохой маань орон дээр л байдаг. Энэ нохойг аваад тэжээнэ. За энд хэрэгтэй юмнууд аваад тийшээгээ буцъя. За навч хэрэгтэй. Мах хэрэгтэй. Энэ хэрэгтэй. Тэгээ бас өөр энд бас энэ шүдэн хэрэгтэй байж магадгүй, энд хэрэгтэй байж магадгүй, энэ хэрэгтэй. Тэгээд тахааны мах за гэдгийг чи. За бараг хэрэгтэй юмнууд авчлаа дөө. Чулуу байгаа юм уу? Жохоо чулуу авч юм уу? Энэ угаасаа би pickaxe гүйдэх гэж байгаа юм байна. Жохон чулуу аваад. Энэ хэсгийг ухнаа. Гээд ухчих. Маа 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 маа. Тэгээд 900 subscribe хүрэх гэж байгаа. Тэгээд like, subscribe хийгээд дараарай. За, because эхэллээ. Байж байгаа. За, одоо энэ ийшээ орох санаатай юм байхгүй. Тэгээ creeper наранд шатдаг гэсэн, аалдчихсан наран шатдаг гэсэн. Гэхдээ жоохон байж байгаад алга болчдөг гэсэн. Тэгээ энд нэг агуу байлээ л дээ. Энд нэг ухах санаатай л байна. Тэгээд ийм гоё тэгшхэн газар байхаар нь л энд байшингаа барьсан. Тэгээд энд нэг үер болчхоод байгаа юм аа энд. Тэгээд үерийн болиулах гэдэг энд зомби байсан байх. Үерийн болиулах гээд энд нэг уурхааны ажил хийдэг юм уу? Хаарта. Ийм гоё цэлмэг устай. За, юм тэгээ бас энэ урсаад идэх юм билээ бас. Тэгээд юм тэгээд амьтан үхэр тэжээгээд алаад тэгээд сууг нь хийж болдог юм билээ. Тэгээ төмөр яадаг юм билээ агуу. Төмөрийг чанаад тэгээд юм хийждэг юм билээ. За, махаа энд үлдээчихье. Навчаа энд үлдээчихье. Энийг үлдээчихье, үлдээчихье, үлдээчихье. Хоёр хаа. За, чулуу бол хэрэгтэй, бүр цус хэрэгтэй. Тэгээд алтан энэ багцны хэрэгсэл шүү дээ, аймар хурдан дуусдаг. Маа. За. Ма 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 ма. Оо, би унаад юм. Энд энэ хашаа энэ унахаас хамгаалаад энэ дэмэж аваад яах. За, тэгээд энд алаг болгоно чулууд байгаа алаг. Гэхдээ ямар хурдан дуусч байна. Ма яг таарч шít. Одоо чулуу ч гэсэн яг таарах байх даа. Маа. За. Маа чулуу ч гэсэн бас адилхан тааръя гэж найдаа гэсэн чинь таарах нь уу? Нөө дутуу байна. За, хэдэн чулуу? Гурван чулуу. Гурван чулуун дутуу юм байна. Тэгээд ийм за тэгээ элсээр цонх хийдэг юм билээ. Тэгээ нимгэн шил болгочвол энэ илүү амар юм байна л дээ. Гэхдээ зомбинууд нь ингээ гарч зогсоод л байдаг. Тэгээ цэцэгнүүдээ аваад тэгээ будаг болгоод тэгээ цэцэгнүүдээ эсвэл тарина л даа. Элс, where are you? Энэ нэг завь хийж тэгээд тийшээ олд юм. Тэгээд хулсны модоор цаас хийх юм байлээ. Цаасаараа газрын зураг хийгээд хаана байгаагаа мэдэж олдог юм байлээ л дээ. Тэгээд их санаатай л байгаа. Нөө яагаад унаад байгаа юм бэ? Элсэн дээр өвс ургадаг юм уу? Хар даа элсэн дээр өвс ургадаг юм байх даа. Өө яа. Оо, хурц эвдэрчлээ. Аймар хурдан эвдэрч байгаа үсттэй. Даа тэгтэл эвдэрх гэжсэн л та. <gasps> Ор хийхэд хэрэгтэй хон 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 би чамайг үнэхээр хайсан. Би чамайг үнэхээр хайсан. Наашилч. Миний хонь яагаад унахгүй байгаа юм бэ? Үсэл цохивол илүү damage авдаг гэсэн. Маа хүүг хүмүүс. За, дахиад өөр юмнууд юм. Энийг хий, энийг хий. Энэ шороогоо хий. Тэгээ элсээ чана. Элсээ чана. Элсээ чанасан байдаггүй шүү. За, навчаараа ингээд шатаад юм билээ. Тэгээ чулуунд явд юм уу?. Тэгээ махыг шарж идэж илүү энэ хоол хүнс нь бага юм байл л дээ. Тэгээд түүхийгээр нь идвэл илүү хурдан өлсдөг гэдэг юм байлээ. Гэхдээ өмнөх бичлэг дээр нь түүхийгээр идсэн чинь яах ч үгүй л дээ. Тэгээд ийм тэнгэр өнгөтэй ор хийнэ. Гаханаас өөр хонь байна уу? Алсын цаанаас хонь харжээ гэх шиг. Йоо, яагаад вэ? Юу, энд бас агуу байгаа юм уу? Юу. За, мод авъя. Мод. Борооны мах идэнэ. Тэгээ гүйе гүйхээр илүү хурдан өлсдөг гэж хэлсэн. Өө яагаад оногдооч чамайг алнаа мохон. Хар. Одоо энийг цагаанаар будаал болно гэжтэй. Үгүй юу? Цэнхрээр будах. Тэгвэл 3 3 Тэгээд төмөрөн блоктой болчвол iron golem хийж болдог. Цасан голем хийж болдог гинэ. Хулуугаараа хайрлаад. Энэ хулуу авнаа. My хулуу. It's my хулуу. It's my шүү, my. Гэхдээ хулуу хаанаас гарч ирээд идэх бол? It's my хулуу. My. Энэ My мод. Та бороо. 2 хоногийг санаатай боллоо. Май. Ой, оногдооч яаж ч чи юм уу энд энэ. Чамайг ална. Чамайг ална гэсэн бол эзэн нэг талд ална. Гэсэн чи алдсан шүү. Май. Үхээчтэй ямар үхдэн хоноо. Хоёр хүн олчлоо. Дахиад нэг хар хон олчвол болчихгоо л юм л да. Уй. Сайн уу хар. За, цэнхэр ор хийнэ. Цэнхэр ор. Цагаан, цагаан. За, бараг ор хийх биш, будаг хийх хэрэгтэй юм уу? Будгаар будаг хэрэгтэй юм уу? Ямар илүү ажил болгов дээ. Хоноо өгөө, махаа өгөөч тэвшээ. Ноос өгөөч тий. Би чамайг алмааргүй юм л та. Тэгэхдээ ноос ч хэрэгтэй. Юу вэ? Би яг ноос нь тавих Би тавьчихсан уу? No, би яг олсонд орчих. Өөр зүгээр явж байсан олсонд орчдөг юм. Үхрээр тэгээд алаад арьс хийдэг юм байлээ. Тэгээд арьсаар тэгээд хувцас тэгээд өөрийгөө багалдаг юм байлээ. Тэгээд надад арьсаа өгөөч тий. Арьсыг чи яаж авах вэ? Арьс. На хоёр хаалга хоёр хаалгаа буцаад хаа. За, хөнгө авчи. Тэгээ мод авчи. Одоо ор хий. Юу вэ? Хулууны ор юм уу? Тэгээ би хулуугаа яаж тавих юм? Нэг цагаан ор. Миний анхны ор маа. За, ингээд. За. Энийг энд хийчих хандаа тэгээд ингээд арьсан маха тэгээд манай шил маань насан байгаа зү. Шил, за. За, тэгээ нэмэх шил алгана. Хартаг. За, нэмэх шил алгачлаа. Дөрвөн шил үлдсэн байна. Дахиад гурван давхар хийх санаатай л байна. За, ингээд хийнэ хоногтой. Маа. Болгоомжтой хийхгүй бол шилээ эвдэх юм бол юу ч өгдөггүй юм бэлээ. Йоо, тэнд зомби төрж штэ. За, зомби маань гараад тэгээд дайрч байна. <gasps> Мөрөө! Тэр юу вэ? Хаалгаар орж ирэх санаатай л байна. Тэр морь үстэй. Анхны морь эмээл яаж хийдэг юм бэ? Эмээлийг арьсал хийдэг байх даа. Тэгвэл үхэр сайн ялах хэрэгтэй юм байна л даа. Морь унаа. Тэгээ морь унаад Монгол хүн болно. Оо, яг шилдэн таарч идэг шүү. Вау, одоо хэн ч над руу арьсан. За, байлтна. Хөшөө. Юу, хаалган дээр. Йоо, shit. Чамаас чөчих гэж өө. Чамаас чөчих гэж. Чим үү үх зомбины мах. Зомбины мах. Чамайг зомбины махыг идвэл яах юм? Яах ч үстэй. Йоо, крипер ороод ирчихвээ тэгвэл дэлбэлвэл ёо яаж шүү. Хаалгаа урдаа хаяа. Энэ өөр тийшээ л дайрах санаатай юм даа. Хурлаач тэ үхээч. Йоо, зомбины мах өгсөнгүй штэ. Унтъя ёо. Ёо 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 бөхөх гэж штэ. Харалтай. Respawn. За. Сэлмээ гаргаж ирж байгаа энд нэг зомби харсан алнаа. Дуулгатай зомби шатдаг гэсэн, тэгээд тэр зомби чи хайчиж байгаа. Оо, тэнд вэ. Май. Май. What, зүгээр алсан чи зүгээр хувцсыг авъя гэсэн чи зүгээр төмөр өгчдөг шүү. Энэ төмөр гэдэг. Тэнд одоо ганцхан төмрөөр юу ч хийж өгөхгүй зү, юу хийж өгөх юм? Энийг ганцхан төмөр. Гэхдээ энүүгээр яг яадаг юм бол? Бамбаа хийх үү? Бамбаа юм уу? Эсвэл бамбаа юм байна шүү дээ. Маа хамгаал. Одоо хэн ч надад дайрч чадахгүй. Йоо, эцсийн бамбаатай боллоо ч шиг. За, зомбины махаар тийм. За, сэлэм маань эвдэрч байна. Оо энэ сэлмээ тавья л даа. No. За, чулуу бутлах арьс арьс өгöd арьс өгöd. Үхэр минь, үхэр минь, үхэр минь, үхэр минь, үхэр минь, үхэр минь, үхэр минь. Ма арьс өгөөд ерөөстэй. Юмнуудад ал тийхгүй бол хүчтэй юм байл шүү. Үхэр, үхэр, үхэр. Гэр лүүгээ орж ирэхдээ юмаа далд хийж чи алга болчих юм. Чи бас санаатай штэ өө. Би чиний санааг мэднэ шүү. Чиний санаа мэднэ шүү. Усан мэдв. За, хар. Гурван арьстай боллоо. Арьсан утас юм ээ. Хүүхдээ. За, хүүхдийг алаад чи яах вэ? Том болохоор нь л алъя даа. Том болгоно манайхаан харж байгаарай. Том болвол алнаа. Цагаан хүн. Ма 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 ма. Шиг. Гэ бүгдийг нийчэл та. Ма ма ма. Ма. За, 6 6 арьс үгүй 7 7 арьстай боллоо. Юу вэ? Юу нүүрс авчваа. За, одоо арьсан хувцас хийж болно үсттэй. Эмээл яаж хийдгийг өө би эмээл яа. Чи би миний хийдэг байж. Морины эмээл юу гэж морьдоо зориулж юм хийхэд одоохондоо морьтой болоогүй юм чи. Юм тийч. Морийг аваад ичээнэ. Морио байна уу? Морины оронд үхэр болсон байх даа. Энд яг өөр морь байна. Ой, битгий яг надтай зөрөөд байгаа чи. Ой, сүү хийж авъя. Сүү, сүү, сүү. Ой, арьс өгөөч. Тийшээ тийм нэг үзэх үү. Маа. За, яа. Хөөх, голноос юм алга. Муурнаас юм алга. Хөөх. Сайн уу, загас? Ма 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 ма. Загас алга. Загас алга. За, энэ хулууг эвдэлжээ. За, энэ яа. Оо, энэ өөр юм бол. Оо, бороо орж. Йоо. Үсрээд юу. Үсрээд юу. За, нэг жоохон чулуу ухна. Энд нэг уурхай нэг хийнэ. Аа. За, энэ нэг уурхай шатлаад хийнэ. Шорооноос өөр юм байна уу? Чулуу өгөөч дээ ядаж. Ой, чулуу өгөөч. Yes, чулуу. Байж. Дахиад чулуу. Гурван чулуу ил авч. Та гурвыг эвдлээл боллоо. Дараа нь үргэлжлүүлсэн. За, явъя. Май май. За, миний анхны хоёр дахь давхар май май боллоо. Хүү. Ух, за, энэ бакас үлдээч. Бамбатай болж үзлээ. Тэгээд гоё юмтай болж үзлээ. Төмөр болж үзлээ. Зомби болж үзлээ. Тэгээд хувцастай болж үзлээ. За, өнөөдрийн бичлэгийг энэ хүргээд дуусгая. За, лайк, subscribe дараарай. За, баяртай..